За сайн байцгаана уу? Төвшөөгийн подкастын ирчүүд ийхүү ярьсан байдгийг хэлэхэд бэлэн болоод байна. За Австри улсаас төвшөө маань байна. За Улаанбаатар хотын зөте Ярмгийн тэр хавас гэх юм уу та одоо Ярмгийн дэнжээс одоо Ярмгийн дэнж уучны одоо наадан болж исэн газар дээр одоо яг байж штэ. Тий, очроо маань байна. За очроо маань бол за тэгээд Улаанбаатар хотын цэцэрлэг төрөлийнгийн ижээс төвшөө миний бий бай. Тэгээд ирчүүд одоо өнөөдөр 3 сэдв хөндөж ярина. А тэгээд та бүхэн бас тэр 3 сэдв дээр өөрсдийнхөө бас үзэл бодлыг хуваалцаарай гэж хүсэх байна. За өдрийн минь төргийа. За өдрийн минь төргий. Өглөөний минь төргий төвшөө. Төвшөөд өглөөний минь төргий те. За өдөр өглөө оройны минь төргий да. Энэ янз бүрийн цагаар хүмүүс үзэж байгаа бах те. Тийм. За тэгээд эх оронд маань бол одоо карантины халуун өдрүүд бол үргэлжилсээр байна. А тэгээд одоо тоор маань би тэрэг товчхон яриад шууд сэтгв рүүгээ орё гэж бодож байна. За энэ карантин бол дотроо алдаад карантин бол манай Улаанбаатар хотод бол одоо дөнгөж эхэлж байна. А тэгэхээр тоорыг Америкт байх хугацаанд бол энэ нөгөө карантин бол Америкт эхэлж одоо ийм болж ирсэн. Австрид бол бас ингээл эхэлж ирсэн тий. Тэгэхэд иргэд ямар арга хэмжээ авч ирсэн бэ? Тэгээд тоор бас өмнө байсан уусууд бас одоо яахан мэдхгүй энэ ингээд карантин удаан хугацаагаар үргэлжлэе л гэвэл бид юу нэг гэртээ яг яах хэвтэй ер нь цаашдаа ер нь юу хийх хэвтэй энэ талаар ер нь наад австрчууд яаж ийсэн америкчууд яаж ийсэн талаар мэдээлэл өгөх ямар уу. За америкчууд бол карантинлэгдээ их орой карантинлэгдсэн шүү дээ. Нөгөө Трамп ч нөгөө маск засах зүйлэхгүй маяглаж байгаа, тэгээд хамаг юм алдаад те. Тэгээд маш богино хугацаанд маш их коронавирусыг бол юу яалтчихсан. Тэгээд ерөнхийдөө бол ихний тэ алдсан. Ихний бол 7 хоног бол ерөнхийдөө нэг яг одоогийн нөхцөл байдал, Монголын нөхцөл байдалтай их ажилхан байсан хүмүүс стресстэй тэ гармаар байна, нэгмээр байна, тэ. А тэгээд ер нь дараа чинь 2-р 7 хоноос эхлээд бүх юм цахим руу шилжсэн байдгийн. За ажилч тэр, сургуульч тэр, тийм ээ. Тэгээд яг нөгөө заавал ажиллах ёстой гэсэн хэдэн газрууд нь хоолны газрууд ажиллаж исэн. Тэгтээ зөвхөн хүргэл дээр хүнсний дэлгүүр захууд ажиллаж исэн. Тэгтээ зөвхөн хүнс. Тэгээд имлэг гэсэн нэг юм гурван үндсэн том байгууллагууд бол ажиллаж исэн. Тэгээд ер нь бол бүгдээрээ захимаар л явсан шүү дээ. Тэ? Ер нь бол ажил бол ер нь бол ажилгүй босон хүн гэвэл их ховроо. Тэгтээ яг бүгд л нөгөө ажилгүй чуудын тэтгэмж бол ажилгүйдлийн тэтгэмж тий. Ажилгүйдлийн тэтгэмж ер нь баг 2-р 7 хоногоос аваад эхэлсэн байсан баха. Эхэл шуурхаал явсан ямар ч байсан. А нэр чи нөгөө тэр үед подкаст хийж яхад нөгөө улсаасаа мөнгө өгж байгаа гэж ярьжсэн шүү тий. Тий шүү тий. Эн чинь баг хүмүүс чинь 7 хоногийн $700 аваад хста сайхан амжилтсэн шүү тий рүүгээр. Оо 7 хоногийн 700 хста төгөөж байгаа юм шүү тий чи. Тий. Тэгтээ ихэнх хүмүүс за яг нэг за багш нар бол ажиллаа бол алтаагүй тэр чинь онлайнаар сургалт өдр яваад ингэсэн болохоор байхгүй. А оффист ажилтдаг одоо тэр санхүүч байна уу эсвэл програмист байна уу тэр ч ихсэн ажил алдалт бол ер нь бол байхгүй. Бүгд тэрэ онлайнаар ажил хийгээд. Тэг хинүүс ер нь ажил алдсан бай гэхээр ерөнхийдөө одоо нөгөө таксиний жолооч тийм ээ. Автобусны жолооч. Тэг одоо нэг юм олон нийтийн юу яасан хүмүүс л их алдсан юм билээ. Тэг тэдэрт бол мөнгө яг 7 өдрийн дунджаар байхаа нэг $700 өгч ирсэн гэсэн. А түүний эстраны хойно ажилтдаг нөгөө манайхны ярд дээр DJ, хокочд бол бүгдэрэг ажиллах болсон шүү дээ. Хүмүүсээ тэр чинь нөгөө эстран ажиллахгүй зөвхөн хүргэл төр байдаг болохоор тийм. Тэгэхээр ер нь одоо сая мэдээ бас үзлээ л 14 хоногор сунгах төлөвлөгөөтэй болсон гэж байна шүү дээ, тийм ээ? Харин тийм ээ. Сая мэдээ тэгж гарлаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол дараа 7 хоногос бүгдээрээ захим руу шилжих зүг юм болоод гэж бодож шүү дээ. Одоо сургууль соёлч төр юу ч гэдгийг тэр одоо тэ байгаа нөхцөлдөө бүгдээрээ дасан зогцож амьдран да. Энэ бас нэг таг суугаад багчихгүй тийм ээ. Тийм. За, австрчууд яаж ийсэ? Одоо бас карантины 2 дугаар дагуулга эхэлж байгаа юу? Яаж байгаа вэ? А эхнийхэр нь бол мэдээж энэ нөгөө нэг дэлхийн дахинд л уус олгонд л шинэ үзэгдэлсэн болохоор бүгдээрээ хайцтай байсан баг. Эхний карантин бүх юм нам зогсож исэн. А тэгээ тэрнээс карантинаас үүдэд бас энэ өвчнөд холбоотойгоор хүмүүсийн сэтгэл зүй маш их гэмтчих юм гэсэн нэг тийм судалгаа бас гарсан байлээ.
Бид нар чи өөрсдөө нөгөө бүх юм байнгын төлөвлөгөөтэй ч гэдэг юм уу амьдрал нь яг ингээд нэг тогтсон юм маягт байж байгаад гинт өөрчлөлт орж гарнаас сэтгэл зүйн хүлээж авч чадахгүй ч юм уу тий. Тэгэхээр яг өвчнөөс өвчнөнтэйгээ дүүцхүүц хэмжээний бас тийм сэтгэл зүйн гинтлүүд их л гарч явах шиг байна гэсэн судалгаа хийгдсэн байлээ. Хоёрт карантин ихэлсэн, хоёрт карантин урдныхыг бодвол арай жоохон хөнгөн маягаар эдийн засгийг аврах, аль болох эдийн засгаа зогсоохгүй, ажил олгогчд, ажилчдыг хохирохгүй маягтай болох гэж хоёр дахь төлөвлөж гаргасан юм шиг байгаа. Гэсэн ч тэр нь одоо үр дүнгээсээ өгөхгүй, хоёр дахь карантин ихэсний дараагаар 9000 гаруй хүн 24 цагийн дотор өвдөж барьж, одоо бүр нөгөө анхны карантинаас илүү рекорд тогтоолоо. За тэгээ өчигдөр өдөөс хойш Австрийн засгийн газраас ахин одоо хуралдаж шин шийдвэр гарсан. Энэ нь 11 сарын 17-наас 12 сарын 6 хүртэл карантиныг хатуу болгож байх шиг байна. За одоо хоёр өдрөөс буюу 11 сарын 17-наас дэлгүүрүүд хаан, хүнсний дэлгүүр, аптек, банк, тамхи зардаг дэлгүүр, шуудан, гих мэт чухал салбаруудаас бусад салбарууд бүгд хааж гин. Хэрвээ боломжтой бол онлайнаар ажлыг явуулах зөвлөмж өгч гин. Иргэдийг хөл хорио улам чангатгаж гин. Тодорхой дурдсан 5 билүү 6 шалтгаанаар гадагш гарч болно. Бусад үед бол гэртээ байхыг зөвлөж гин. Сургуулиудыг хаахаар болж гин. Хоёрдугаас тэгээд одоо бүхэл юм бас л буцаал хатуу болох гэж л үзэж байна да эднэр. Одоо нөгөө нэг жуул сарын баяр гэдэг юм чин 12 сарын 24-нд болно шүү дээ. Тэ. Тэгээд миний харж байгаагаар жуул сарын баяр гэдэг юм бол ластер улсад одоо эдийн засгийн хамгийн одоо жилд олж байгаа хамгийн их орлого жуул сарын баяраар байдгийн юм шиг байна. Одоо тэгэл жуул сарын баярлагаар нөгөө баяраар хамгийн их орлого хийж идэг нөгөө гэр бүлийн баяр учраас хүмүүс бэлэг сэлт худалдаж авдаг шиг юм уу эдийн засгаа маш их нөлөө үзүүлж идэг болохоор эдгээр жуул сарын баяраас өмнө ямар нэгэн байдлаар чангалж өвчтний нөгөө тоогийн багасгах чаад тэгээд жуул сарын баярыг бол энэ ч өчнөө олон жил хийгээд ирсэн учраас хоригдж чадахгүй болов уу гэж би таамаглаад байгаа. Манайхан бол одоо 100 сартай дүүцхүү цагаан сараа нэг удаа хоригдсон шүү дээ. Тэ. Одоо хоёр дахь удаагаа ч гэсэн хориглоод бид нар бас тисэж төвчиж чадах юм шиг байгаа юм. Тэгэхээр бас одоо тэрийг би харж байна л дээ. Эднэр яг яах нь 100 сарын баяраа хийж чадах нь уу чадахгүй нь уу? Манайхан бол ингээд бодоод ирсэн. Манайхан бол бас мундаг байсан байна л да. Цагаан сараа хамгийн том одоо монголчуудын үндэсний хамгийн том баяр үстэй цагаан сар ч одоо. Тэ. Наадмын дараа орох үйс. Тэгээ гэр бүлэрээ уулздаг одоо тэгэл жинхэнэ гэр бүл төрөс аднараа наадмыг бодвол их олоолаа цуглардаг баяр тийм ээ. Тий. Тэрийг нэг удаа төвчиж чадсан. Одоо тэгээ манах баг хоёр дахь хоч төвчих шаардлагатай болж гинүү гэж хараад байна. Тэгээд одоо энэ Европын ард түм яаж төсөх нь уу жуул сарын баярыг одоо л харъя да. Эднэр одоо ямар нэг арга хэмжээ авахгүй болохоо боллоо л доо. Ямар нэгэн байдлаар тайван жуул сарын баярыг хийн гэсэн юм бол бас харагдахгүй л байна. Энд нэг ямар нэг арга хэмжээл авах л ахал та одоо л харж тэгээ бодоод ясан бид нар бас их мундаг байж цагаан сарыг нэг жил хийгээгүү тийм ээ. Тий. Эсвэл бол хумигтмал баг хүрээнд хийсэн ч гэдэг юм уу. Тэр байдлаар бол бас мундаг л байсан байна. Тэгээ одоо бид нар яах нь харъя да юм бол юу н хэцүү л болж явах шиг байна да. Харид. Өвчин анх нөгөө яг Америкт айдлах бид нар чинь маск зүүсэн хүнийг шоолоод л зүгээр одоо маск л зүүвэл онгоо болно маск аврахгүй гэдээс одоо хамгийн нэгдүгээр маск зүүж гараа угаахыг л зөвлөж байна. Тэгээд хоорондоо 1.5-аас 2 метрийн зай барих бол хамгийн чухал гэдгийг сануулж байна. Дэлгүүрээр явах юм бол дэлгүүрүүдийг 10 метр квадратад нэг хүн байхаар төлөвлөл гэсэн заавар өгсөн байна. Өчигдөр их нартаа одоо хүнсээ цуглуулах гээд явсан. Дэлгүүрийн ордог хаалган дээр нөө төрдөг тэрэгнүүд үүд нь шүү дээ. Бараа авдаг. Тэр тэргээ бүгдийг гаргахгүй байна. Тодорхой хэмжээний тоогоор тэрэг гаргаж байгаа юм байна. Одоо нөгөө бодвол дэлгүүрийнхаа нөгөө метр квадратад хуваагаад тэр тэргийг өгжил оруулж ах шиг байна. Их юм авсан, бага юм авсан бүх хүн тэрэг авч орохыг зөвлөж тэрэггүй хүнийг оруулахгүй байна.
Яг гэвэл тэрийг өөрөө нөгөө нэг зай бариулт юм байна л да. Тэргээд өрөөд явж байгаа учраас. Аа, тэгээн штэ тий. Хүс үсээгүү хүмүүсийн хооронд доош нь 1 метрийн зайл барьчаад байна л да. Тэргээд турж орохоор. Тэгээд одоо энд ирснээс хойш анх удаа дэлгүүрийн үүдэнд дэлгүүр рүү оролгүй тэрэг хүлээж очролж үзлээ. Ааха. Үүдэнд нь очролоо зогсцсон. Тэгээд хүмүүс ч бас их ухамсартай л болох шиг байна л да. Гараад ирэхээр нь тэргээ аваад нөгөө үүдэнд нөгөө нэг ариутгадаг бодсоо ч спирттэй. Тэрийг юм цаастай тавьдсан. Тэгэл одоо би юм чинь цаасыг нь аваад цаас руугаа ариутгадаг бодсоо цацчаал хүлээж ийлээ. Тэгээ нэг хүн гаргаж ирээд тэргээ өгөхөөр нөгөө цаастай бодстой цаасаараа ингэж барьж марж бариулын дэвийг арчиж. За тэрийж нэг үүргээ биелүүлчихэд ирлээ. Өчигдөр амьдралт анх удаа дэлгүүр үүдэнд тэрэг хүлээ зогсч үзлээ. Гайхалтай. Аа. Яг нэг тийм гайхалтай юм болж байна. Одоо энэ гайхалтай юм маань одоо хэр цаашаа үргэлжилж өшөө ямар олон гайхалтай ямыг үзүүлэх бол гэж хүлээж байна та. За тэгэхэд энэ мэтчлэн одоо гадаа дээр амьдран сууга тэгээд карантинийг одоо төрүүлээд улс даяараа үдцсэн улсуудын туршлагач гэдэг юм уу өшөө ингээд энэ карантин урт хугацаагаар сунахаар засгийн газраас ч гэдэг юм уу ер нь одоо жишээ нь дэлгүүрүүд ийм ийм арга хэмжээ авдаг гэдэг талаасаа одоо өөр өөр орон дээгүүр улсуу та бүхэн яг одоо бас энэ доор комент өчиж бас өөртөө сэтгэлдлийг хуваалцаараа. За тэгээд дээрэс нь Монголд байгаа монголчууд маань хэрвээ одоо энэ карантин маань яг энэ ирчээрээ өшөө ингээд сунаад ингээд үргэлжлэх юм бол бид ер нь яг яах вэ гэдэг талаасаа айгүй гоё зөвөр хараад бүгдээрээ ажлаа ингүүл яасан юм бэ? Бүгдээрээ эдийн засгийн ингүүл яасан юм бэ гэдэг гоё гаргалгаануудаа гоё бас хуваалцаараа. Одоо бидэнд яг энэ л айгүй чухал байгаад байна. А тэрнээс биш одоо тэрийг тэх ёстой, ингэх ёстой гэдэг нэг тийм харанхуй тийм бол хэрэггүй. Бид нар бол зөндөө олон орнууд бидний өмнө яатсан байгаа үлээ. Эний чинь ингээд туршаад бидрээс илүү их карантиныг ингээд үздсэн байгаа учраас гэдэг дээр бүгдээрээ гоё санаалаа хуваалцаарай гэдэг уриалч хэлмээр байна. За хүлээцтэй байх хэрэгтэй гэж гомоо бас тийм ээ. Хамгийн чухал юм нь хүлээцтэй тий. Яагаад нэг юм гэсэн шийдвэр гаргахгүй тий? Нэг юмыг бас ойлгомоор байгаа юм. Хүн болгон нөгөө нэг яг одоо нөгөө хүн болгон нэг тийм амиа бодох модод биш юм шиг байгаа юм. Тий. Бид нар ямар байдлаар хамтдаа нэг давн туулах уу? Мэдээж хүн болгонд хизүүл байна. Одоо өчигдөр би Twitter харж байсан чинь нэг хүн бас бичсэн л байсан. Одоо энэгээр нөгөө нэг ажиллаа хийж өдрийнхөө хоолыг залгуулдаг айл өрөх яах вэ энэ карантины үеэр ч гэдэг юм уу тий. Тийм хүн бичиж бас төр засгийг буруутгасан чинь читэл юм бичсэн л байсан. Зүгээр яг тэр бол тэр хүний бодол доо. А гэхдээ энэ хүмүүс амьдрал нь болохгүй гэж тэр хүмүүсийг ажлыг хийлгээ тэр хүмүүс өвчин тусчих юм бол бас яах вэ гэдэг нэг асуудал байгаа шүү дээ. Тэгвэл тэр гэр бүл чинь бүгдээрээ эмнэлэг тэмтчүүл яах вэ? Хонгийн хоолгүй байсан дээр үсвэл хонгийнхоо хоолыг залгуулж яваад өвчин тусаад өшөө олон хүнд халдаагаад ч юм уу юм байсан дээр үгүй юмэг аль аль талаас нь харж явах хэрэгтэй байх л та. Зүгээр яг хуу энэ бол нууны ганцхан бид нар тохиолж байгаа зовлон биш юм байна л та. Дэлхийн нийтлэл одоо мөнгөтэй мөнгөгүй баян ядуу янз бүрийн улсууд бүгд л яг ийм юмлэр тулцсан ямар байдлаар шийдвэр аль талаар нь улстай ашигтай, иргэдтэй ашигтай шийдвэр гаргахгүй гэж ажиллаж байгаа. Мэдээж одоо бие биенийгаа шүүхээсээ илүүтэй энэ нөгөө нэг асуудлыг хэдүүлээ яаж давж гарах вэ? Асуудлыг туулсны дараа бид нар шүүж болно шүү дээ. Хин нэгний наваачаа чи буруу юм хийлээ, буруу шийдвэр гаргалаа энэ төр гэж болно одоо. Тэгэхэд бол хангалттай цаг хугацаа байна тий. Тийм ч одоо тэгээд би бас нэг юм уриалмаар санагдаад байгаа. Одоо энэ Twitter гэдэг юм уу, Facebook, Instagram гэдэг юм уу одоо энэ өөрснийхөө нөлөөлөгч гэж байгаа. Эсвэл маш олон хүн дагаж тэднэрээс үлгэр жишээ авдаг. Эсвэл тэдний ховн дуралдаг нэг тийм хүмүүс байдаг шүү дээ. Нэг тийм олныг хамарсан одоо масад ямар нэгэн байдлаар мэдээл өргөдөг. Би энэ хүмүүсийг бас их зүв байгаа ч гэж уриалмаар байгаа юм. Тэгэхгүй тэгээ баруун солгоонгүй юм болгоныг хардаад нэгийн нэгэн рүү төрхрээд тийм ээ. Одоо гэртэ яг гоо бид ойлгож ил байна л да мэдээж карантинлэгдсэн хийх юмгүй өөдч ил байгаа. Гэхдээ бас нэг өөдөөгаа нэг арай жоохон өөр хэлбэрээр гарах хэрэгтэй. Аа бусдад нөгөө нэг зүв юмд уриалж чадахгүй бол бас нэг юм болгонд нэх дуурах гад үзэл бодлоо илэрхийлэх гээд
Тэгээ тэр инфлюенсээ хийх гээд нэг нөлөөлөхөө тэгээд ах хэрэг бол бас байхгүй болох хэвээр. Тэгэхээр зөв юм дөрөөлээд ядаж хогоо шүрд гэж биччүүлж одоо баг дээр ч юм уу тийм ээ. Тийм үү. Алт байгаа нөгөө зууныхаа опцыг хураагаад өвлийнхөө опцыг гаргач гэдэг юм уу тийм юм нь яг өнөөдөр нөгөө нэг хин нэг нэг энэ буруутгах шүүхээс илүү амжилт хэрэгтэй байна л да. Эсвэл одоо уншаагүй номоо уншиж гэдэг юм уу болохгүй бол залуучууд кино зохиол бичих гэдэг юм уу оролдоод үзэхэд болохгүй байхгүй шүү дээ. Хүн болгонд гой гой санаанууд байдаг тэр мэрвээр одоо тийг юу гэдгийг зураг зураг гэдэг юм уу мэдхгүй одоо өөрсдөө мэдж байгаа үстэ одоо тийм хүмүүс ч байнгын мэрэгэн санаатай л байж идэг зүгээр гэхдээ өөдсөндөө ч юм уу битгий ийм нэг юм дими олоо юм бичээчээл гэж л хүсмээр санагдаад байгаа. Тий 20 цаг тавигдж байгаа нь уур бухимдлаа гаргаж одоо тэр юм юм бичмээр байгаа бол одоо манад бол яг өндөө бүх юм нээлттэй байна л да. Ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга гишүүдийн цахим хуудаснууд байж дээ тэ. Аа. Масад хандлагууд зүгээр яг тэр шийдвэр гаргадаг хүмүүс руу бас биччих боломжтой санагдаад идэг байхгүй байна. Тийм шүү дээ. Одоо чи ёстой муу тим юм ийм юм тэрийгээ тэг энийгээ анги би одоо өгөх гээд юм тэрж өгөх гээд юм гэдэг юм уу? Тэрийгээ яг шийдвэр гарах төвчний хүмүүст нь бичиж Хисэ карантины хугацаанд ч гэсэн ядаж тэгж уур бухимдлаа тайлаачаа л гэж л өгсмөр байна да. Яа, төвшөөмөө сая ерөөсөө өмнө бодож байгаагүй ямар гоё хэлвэ. Тэр сошиал орчин дээр үзэл бодлоо эргээр илэрхийлж чадахгүй болвол тэ тэгэ чимээгүй ээжэ гэдэг чи яг үнэн бахгүй тэ. Бид нар эргээр илэрхийлж чадахгүй сөргөөр л илэрхийлэх давцсан юм байна гэж ойлгоод бүх юм дээр амар сөрөг өнцгөөс нь хамгийн түрүү хараад гэх шиг тэ. Тэгээс жоохон сөрөг коммент бичмээр байгаа бол яг тэр одоо ерөнхийлөгч дуурлаад эсвэл олол тэр улсын онцгой коммент дуурлаатай бол тэдний өөрсдийнх нь альбиасны захим хуудас огс тийшээ бичэлдэ нэрэ тэрнээс биш ингээд нийтэд бичээ тэр ямар ч амжилт олохгүй штэ хамгийн амар нь тэрнэрүү нь бич андууда тэ зүгээр байсан хүмүүсийг л бухимдуулаад байгаа байхгүй харин тий өөрийнхөө нөгөө нэг тийм ховын юмдаа татаж оруулаад тийшээгээ түлхэж унгаагаад тэ тий Мм. Бүгднийх нь аппликейшн хуудас байгаа. Тэ. Ийм жишээнүүд зөндөө байна шүү дээ. Одоо энэ юунд ихтэл байдгийн шугамда Twitter-т одоо тэгэл нэг мэдхгүй юм байхгүй, салбар болгонд мэддэг хүмүүс зөндөө байна. Тэ. За яг л тийм мундаг хүн байж болно үүсэх арга байхгүй. Тэр бол угаасаа надаа ч хамаагүй. Тэгээд тэр мэднэ үү, мэдхгүй байна уу? А гэхдээ нөө нэг тийм хүмүүс чинь яг мэддгийн юм шиг ингээд тийм хүмүүсээс нөгөө сохроор даган дуурайдаг хүмүүс зөндөө байна л да. Яг тэр хүн үнэхээр мэдээд байгаа юм шиг эдийн засгийн тухай ярьж ивэл эдийн засгийн ямар нэгэн хиллэг оруулаад биччин гуут нь нэрээ манай энэ ч ихтэй эдийн засгийн салбарт алдсан байх гэдэг тэрийг нь цааш нь ямар нэгэн дүгнэлтгүйгээр хуваалцчих идэг ч юм уу те хүмүүс шэр иж түгэж идэг хүмүүс зөндөө байгаа учраас та нар одоо тэ нэг хүнээс сонссон ч юм уу хальт уншсан нэг орчуулгын ч юм уу тийм нуудаа бас өчөө зүггүй биш тийм тараад байгаа демооргүй байна л да Тэгээ мундаг бол яг нөгөө нэг өөртөө дүүцхүү хэмжээний мундаг хүнтэйгээ энэ талаараа ярилцаж үзэл бодлоо солилцчихвэл бас их зүгээр байгаа байхгүй. Тэгэхээр биш таавал өөрөө мэдхгүй юмар өөр хүмүүсийг соён гээгэрүүлэх гэдэг шаардлага юу байхгүй байна л да. Тэгээд одоо наадвал чи тэгээд эхнээсээ амнаасаа болоод энэ тэн шалгагдаад баригдаад ирэхээр тэгэл Twitter, Facebook, Instagram битүү хуйлж штэ бүгдээрээ. Зүгээр намайг ингэж байж исэн чинь барай тагнаа чагнаад ингэж та алхаа шахлаа. Одоо би яах вэ гэж ингэж эхнээсээ тэгээд шороо оронгийн хаалга татгаад ч юм уу байцагтад явж байгаа хүмүүс зөндөө л юм зүгээр яах вэ? Ар араас нь гарах гэж байгаа инфлюенс хийх гэж байгаа хүмүүс бас энэ бусад нөгөө мундаг ийм хүмүүсийнхээ алдаан дээр бас жоохон анзаарч ямаар юм шиг байгаа юм. Ам бүх бол ам бүх гэж ер нь бас үнэн л үг шүү дээ. Тэгээд мэдэж чадахгүй бол нэг заавал цэнгэлийн манлаа зурж хүмүүсээр алга ташуулах гэдэг юм шаардлага байхгүй юу те? Наа цэнгэлийн манлаа гэдэг үг чинь ямар гоё үг вэ те? За за одоо нэг юм уу байна л да. Тий. За ингээд төвшөө ах юм маань ингээд хэлсэн үгнүү та өхний маань оройд орсон байхаа гэж бодож байна. Ах мах биш ээ өхний зүгээр. За тэгээд Австрал улсаас Вен хотоос ингэж та бүхэнд бас хэлсэн байдаг юм аа манай төвшөө маань. Тэгээ энийг та бүхэн бас бодорой. Тэгээд сошиал дээр цэнгэлийн манлаа болохгүй л урт урт юм бичиж чагаад нөгөө янз бүрийн болчихдоо л гэж те. Шороо орондоо да. За өнөөдөр сэдвүү хинээс эхэлэх үү юу гэж бодож байна? Тэг чамаас л хэлээ да.
Надаас хэлэх үү? Юу гэж бодож Захирлаа. ирэх вэ? Тэгээд асуудалгүй асуудалгүй хинээс ч эхэлсэн болно. Би бол бэлэн л байна. За тэгвэл бэлэн байгаад өгшөөгөөс эхэлэх үү? Болон болон асуудал байхгүй. За тэгье. За одоо удахгүй шинэ жилд болох ч байгаа шинэ жилдтэй холбогдуулаад нэг урт урт юм ярил ярьчих да. За. За монголчууд сүүлийн үед зул сарын баярыг их тэмдэглэдэг болжээ. Энэ бол 12 сарын 24 тэ 25. 25-нд яг одоо энэ миний ойлгож уншсанаар Иесусийн төрсөн өдөр юм шиг байгаа юм. Тэгээ яг хөө манад нөгөө ийм шашинтай хүмүүс их байгаа болохоор энийг тэмдэглэж байгаа бахалтай. Одоо нөгөө манад ч олон төрлийн шашинтай хүмүүс байна шүү дээ. Энийг буруут харгалзахгүй. Тэгээ миний ажиглаж байгаагаар тэрэн дотор гэхдээ бас нөгөө нэг мэдхгүй байгаад байгаа хүмүүс бас байгаа юм шиг байна. За. Одоо шинэ Merry Christmas гэдэг үг бол шинэ жилийн мэнд хүргэе гэдэг үг гэж боддог ч юм уу тий. Happy birthday to you баяр хүргэе юу лээ? Happy birthday баяр хүргэе юу лөө? Гих мэтлэн иймэрхүү юмнууд байна. Тэгээд энэ тал дээр та хоёр нэг үзэл бодлоо хуваалцаач. Бид нар бол ер нь монголчууд нөгөө нэг Аз талдаа ч юм уу төвдөөс орж ирсэн буддын шашин байдаг болоод тэр ч юм уу ихэвчлэн нөгөө нэг буддын шашин шүтдэг гэж бид нар яддаг шүү дээ буддист гэж. Тийм. Тэгэхээр одоо нөгөө энэ хоёрын ялгааны талаар гэдэг юм уу энэ нөгөө нэг заавал одоо бид нар ингээд нөгөө юу гэнтэй мэдхгүй юма таган дуурайх ёстой юу ч гэдэг юм уу. Эсвэл бол нөгөө тэр нөгөө яг энэ шашны баяр гэдгийг нь одоо Иесус Христийн төрсөн өдөр гэдгийг нь мдээгүй ч юм уу байгаа хүмүүс тандаж нэг ялгааг нь гаргаж хэлдэг ч юм уу. Би бол очроог яг нөгөө нэг тэр энийг одоо өргөн талаас дээр тэмдэглэдэг газар амьдарч исэн хүний хувьд бас нэг нэлээ урт урт юм хэлэх болов уу гэж бодож байна. Шинэ жил бол миний харж байгаагаар яг хуу Оросоос ч юм уу орж ирсэн баярл байж магадгүй гэж би боддог. Яг би бол сайн мэдэхгүй байна. 12 сарын 31-ний тэмдэглэдэг те. Энд бол 12 сарын 31-нд нэг ач холбогдол өгөхгүй солиуд буудуулаад хүмүүс гудамжинд нөгөө пив уугаад, вино уугаад, эсвэл одоо нэг шампанс уугаад ч юм уу өнгөрөөждөг. Манайх бол гэр бүлийн хүрээнд, албан байгууллагын хүрээнд 31-ний их гоё сүртэй гоё тэмдэглэдэг те. Тэгээд энэ нөгөө зул сарын баярын хувьд одоо зул сарын баярыг бид нар тэмдэглээ дараа нахаа шинэ жилийг тэмдэглэн ч гэдэг юм уу ийм байх шаардлагатай юу мэдээж ийм шашинтай хүмүүс утга учир нь мэдээ тэмдэглэж байгаа бол бас болж дээ энэний талаар л одоо нэг сайхан ялгаагийн л нэг хүмүүс жоохон тайлбарлах маягтай хилээд өгөөч гэж одоо очроогоос нэг тэргүүнд хүсэж байна яг нь бол Америк нэгдсэн улсад бас нэлээдгүй жилиг ардаа өнгөрөөсөн ийм залуу хүний хувьд За за. Гэтэ наа чи төвшин амир хэцүү юу? Одоо би ингээд Америкт яг 3 жил на Крисмасыг чинь бас тэмдэглэж үзсэн л тэ. Тэгээ угаасаа нөгөө Есүсийн төрсөн өдөр, тэгээ угаасаа шашны баяр тэ. Америк ч гэсэн ялгаа авахгүй 12 сарын 31, 1 сарын 1-нд болдаг айхтар тэ. Тэмдэглээд байдгүй. Гэтэ угаасаа улс даяараа амардаг баярууд энийг. Гэтэ тэр Крисмасын баярыг бол хизээч гүцхэр баяр ер нь бол баг байх. Тийм бол энд ч гэсэн ялгаагүй. Тий. Тэгэхээр одоо юу гэдгийг нэг айхтар ялгаа гэж угаасаа шашны баяр. Тэгээд Есүсийн төрсөн өдөр учраас гэр бүлэрээ яг нэг тэд нар чинь нөгөө хоол идэхдээ залбирдгэн штэ бөөндөө сууж агаад гар гараа барьж байгаа л те хамгийн сүлд намын гэж хэлдэг. Яг тэр заншлаа одоо юу гэдгийг албый олсорч гэх нь одоо хайшин жоохон олон цар олон хүн амт олон одоо гэр бүлийнхаа бүх хүмүүстэйгээ нэгдэн нэг удаа тийм залбирч хоол иддэг нэг тийм тэгээд дараа нь бэлгээ солилцдог тийм ээ тиймэрхүү баярын болов гэж би бодоод байж тань. Ой одоо ингээд марч нөө цагаан сараар болохоор бид нар чи айлал энд очиж зоолгодог шүү дээ. А Крисмасэр болонгууд нь бүгдээ ээж аавандаа ирдэг тийм ээ. Тэгээд Крисмасын баяр чинь баруун 3 4 өдөр болдог байх шүү амралт чинь. Бас нилээ өргөн тэмдэглэдэг. Тэгээ бүгдээрээ нөгөө Америкч өөрө 300 сая хүн амтай маш том морон нутгаар учраас тэгээд гэр гэрлүүг онгоцоор нисээл тэгээд ээж аав эмээ өөдрө бөөндөрө очиж хоол идэж бэлгээ солилцож нэг 2 3 өдөр амарчаад буцаж ирж ажилла гэдэг нэг тийм ер нь нэг тийм шашны одоо багыл цагаан сар дөө. Тий би ч яг одоо нэг 3 жил нэг хийж үзсэн л дээ.
Уусаа яг Крисмас үеэр ч ажил маж чинь ерөөхдөө бол зогсчдаг байхгүй, бүгдээ гэр орондоо явчихдаг болохоор. Тэг яг зөвхөн хэсэг найзуудтайгаа энэ усын нууж байгаа минь бас нэг ясын дагаад үзээгээд 3 жил яг залбирч малбираагүй л дээ. Гэхдээ ерөөхдөө нэг бэлэг мэлэг солилцоод бүөндөө цуг хоол идээл тэгж үзчихсэн л да. А Монголд болвол одоо юу гэдгийг ойн баярыг тэмдэглэж болохгүй гэсэн нэг тийм одоо хууль заалт чинь юм тиймэрхүү юм бол байхгүй шүү дээ. Угаасаа үндсэн хуулийн дээр хүртэл нөгөө шашин юу арьс өнгө ялгуулгын нэ тэргээ байдаг шүү дээ. Тэгэхээр бол яг яг үнэхээр шүтдэг хүмүүс нь тэгээ тэрээга одоо тэмдэглэл л үзтээ тийм ээ. Мэдхгүй нэг нь бол тэгээл мэд. Одоо манай гэр бүл бол Крисмисийг бол хизээж тэмдэглэхгүй шүү дээ. Мэдхгүй юм чинь. Тэгэл яг нэг Америкт Крисмисийн нэг амьдрал боллааг бол за нэг онлайнаас нэг жоох юм зам захиул захин тэгэл нэг сүр болдго юм доо. Маа найзууд дундаас ч гэсэн ер нь бол нэг сүр болоолаа. Крисмас тэмдэглэлийн энэ дээр гарын ууй барь ихсэн бол ер нь бол байхгүй шүү дээ. Тэгээд яг хідэн христийн шашинтай найзуудтайгаа тэд нар бол яг аль бие усаар тэмдэглэдэг, гэр гэртээ очиж сүмийнхэнтэй очиж хоол идэх юм уу нэг тиймэрхүү юм байгаад гэм санагдаж шүү дээ. Крисмас шинэ жилийн баяр хоёр чинь нэг юм хоёр тустай юм байна тийм ээ. Тустай илүү яг нэг нь болохоор Есүсний төрсөн өдөр нөгөөх нь он гараад байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр нэг хоёр өөр утгатай байгаа даа шүү дээ. Хоёр өөр утгатай. Тэрнээс чинь Крисмас болоод шинэ он гарлаа гэсэн юм бол байхгүй зү тийм. Тийм, Merry Christmas гэх нөгөөх нь Happy New Year гэдэг юм шүү дээ тийм. Тэр бол нэг манагч харин эсрэг манагч харин эсрэгээрээ хоёр шинжилтэй болчиход байгаа шүү дээ. Нэг нь болох нь аргын тоол цагаан сар магаан сар гэх нөгөөх нь аль бие усны одоо энэ нөгөө 12 сарын 31 гэдэг юугаар хоёр бараг шинжилтэй болчиход байгаа зү тийм. Тэгэхээр Америкт бол тийм хоёр шинжилтэй байхгүй шүү дээ. Ганцхан л 12 сарын 31 нөгөөх нь болохоор Merry Christmas. Тэр ч одоо тийм л байна да. Би хариулт хэлж чадварч чадсангүй юу? Тэгээд би ч өөрөө сайн мэдгүй байна л да. Тэгээд бас яг ингээд би ч бүр сүултээ өөрөө би юу асуулаа? Би ер нь юу ярьсан бэ гэж бодлоо. Харин тийм би өөрөө бас яг ийм шагшин машинтай биш болохоор тэгээд бас яг ингээд тодорхой тайлбарлаж чадахгүй байл да. Ер нь бол нэг Америкт байсан 3 жил нэг тиймэрхүү юм харагдсан. Тийм. Тэгэхээр яг зөв миний хэлэх гээд байгаа гол санаа бол энэ нөгөө нэг Иисусийн төрсөн өдөр юм а гэдгийг л хэлчмээр санагдсан багхгүй. Аа, за за за. Тэгээд шинэ жилийн баяр би нөгөө он солигдох баяр шиг одоо тийм баяр бишээ зүгээр шашны баяр юм а гэдэг санааг л тэгэж л одоо бодсон юм байна. Би сая бодсон ч тэрийг сонио асууцсан уу? Юугаад асууцсан? За. Товчхондоо бол тийм байна тий. За, 12 сарын 24-нөөс за 25-ны шилжилт бол тий энэ бол Есүс гэдэг одоо Христийн шашин. Гэтэ энэ ч бас дотроос олон янз байгаад байгаа шүү дээ тий. Тий. А бас нөгөө Гэгэ Мариаг шүтдэг усууд ч бас энэ баярыг бас яг тэр өдөр нь бас тэмдэглэдэг болчиход байгаа даа тий. Нөгөө ээж нь шүтдэг. Тий. Тэгэхээр энэ бол шашны баяр юм аа 25-нд. А хэрвээ та Есүсдээ одоо энэ шашны хүн болвол та бол энийг одоо шүтэх нь бол зүй ёсны хэрэг. А тэгтээ шүтдэг тэр өдрийн одоо бибиндээ хэлж байгаа үг нь бол Merry Christmas гэдэг үгээр бибиндээ баяр хүргэдэг шүү. А тэгэхээр яг энэ Европод Америкт эдрийг харахаар энэ баяраа дайламдуулж өөрсдөө баярлахаас илүүтэйгээр хүүхдүүд баярлуулаад байгаа нь надад хамгийн их таалагдсан л та. Тэ бурхныхаа баяраар хүүхдүүд баярлуулдаг нь. Тэ өглөө босоод ирэхэд нь бүгдд нь тэ бэлэг байж идэг тэ. А бэлэг боодог, бэлэг ингээд солилцож өгдөг гэдрийгээд ингээд тэр нь надад хамгийн их таалагдсан. А манай Монголын хувьд бол манай монголчин бол яг буддын шашинтай гэж явдаг ч гэсэн яг ингээд нарийн харахаар манайх чи яг үүндээ шарын шашинтай болсод байхгүй. Тэгэд энэ шарын шашных нь өөрийнх нь нөгөө бурхан багшийн дүүтсэн өдөр гэдэг юм гэхээр манайх нэг цагаан хоол иддэг. А өөр нэг тэнд амар одоо хүүхдүүд баярлах ч гэдэг юм уу. Эсвэл бол хүн амтан баярлуулад авах юм байхгүй яг хөө тэр өдөр яг хөө нөгөө хүүхэд нохоо хооллол одоо буйна нэмдэгэл гэж ойлголт яваад идэг болохоос шүү. Яг энийг бас ингэ хүүхэд нохоо оюутангаар уу. Одоо ингэ яг ингэ өргөн дэлгэр тэмдэглээд байгаа мөн гэхээр үгүй тий. А тэгсэн мөртлөө манайх ингээд яг юун дээр айгүй тийм шарын шашинлаг байгаад идэх шүү дээ тий.
Тийм. А тэгээ яг он солигдох тэр баярчин бол 12 сарын 31 байдаг шүү гэдэг юм ийм л. Одоо энийг зүгээр ойлгороо бид нар баяраа хүртэл тэмдэглэхдээ утга учиртай зөв хэллэхтэй ингэж тэмдэглэх юм бол үр хүүхдүүд мэн ч гэсэн цаашаага зөв ойлголттой явах юм байна гэж. Би л хувьдаа ингэж хэлмээр байна да төвшөөгийн асуулт. За тэгээ би бас ингэж уучлаарай. Нарийн сайн мэдчихэж байгаа хүмүүс байвал коммент хэсэгт бас бичээд өгдөөч бол уруулаад гисэн бас сайн мэдэж авмаар юм байна. Бид нар ч бас мэдэж авмаар байна уу? Тэгээ яг ялгаа нарийн учир зүй нь юу байдгийг, түүх байдгийг юм уу, юу байдгийг янз бүр юм байв. За очроо юу гэнэ өгш. Нэмэж хэлэхэд одоо юу гэдгийг сайн ингээд Америкт энэ 3 жил байхдаа Christmas гээл тэгэл Япона ч гэсэн манай хүү ч гэсэн бас яг ингээд Christmas тэмдэглэл явж байгаа байхгүй тийм ч найз нөхөс сургууль тэрэн бүхэл юу байгаа шүү дээ. Нөгөө усын нөгөө явсын даг гээд. Тэгээ ер нь ингээд манай бас гэр бүл ч гэсэн бас боддог байхгүй юу. За одоо энэ Halloween-ийн баярч байдаг юм уу, Christmas ч байдаг юм уу, одоо өөр юу байдаг юм. Тиймэрхүү баяруудыг ерөнхийдөө тэмдэглэн. Аа за Christmas бол яалт ч бас шашны юу гээд хүүхдтэй ч гэсэн бас ерөнхийдөө тэмдэглэл. Хүүхдтэйгээ зүг бас тэмдэглэе гэж одоогор бас ярьдаг байхгүй юу. Энийгээ ингээд дүгүрчлээд. Яагаад вэ гэхээр тэр хүүхд чи өөр өөрийнхөө нэг сүшиг бишрэлийг бас тийм ээ. Өөрөө бас ингээд сонгоод бид нар бас заавал буддаа гэдэг байхгүй, заавал шарын шашин гэдэг байхгүй, Аллах гэдээ тулгаад байхгүй тийм ээ. Тухайн хүүхдөөс өөрөө бас тэнд дундаас сонгоо за энэ шашингаа ингээд хийдэг юм уу бас нэг тиймэрхүү сонголт өгөх зүгээр юм боловч бас бодоод идэх байхгүй. Тэгэхээр ер нь бол 3 жил дараалал тэмдэглэсэн манай гэр бүл энэ жил ч гэсэн ерөнхийдөө бас тэмдэглэх л байна та. Тийм. Гэтэ бол яг хоо бид хоёрын хувьд бол Христтэй шашин бол байхгүй. Гэтэ яг хоо зүгээр нэг хүүхдэл заа нэг бас нэг ийм байдгийг шүү гэдэг нэг юм. Авч явах юм чинь зүйлчих ч юм уу те. Тийм байна. Би бас хүүхдүүдтэй хилдэг штэ ямар ч шашин хүн шүтэж болно зүгээр хамгийн гол нь шүтэх бол нөгөө шүтэж байгаа юмныхаа учир утгыг сайн мэдж шүтэх хэрэгтэй л гэж хэлдэг. Тэр бас их зүг юм шиг байна тийм юу шүтээл яагаад энэ ямар учиртай яагаад шүтэж юм. Тэр шашин бол бас хүнд их хэрэгтэй юм шиг санагдаад идэв штэ надад юу. Би бас өөрөө шүтэдгүй ч гэсэн. Би энэ шашны тал дээр юу гэж боддгоо гэхээр зүгээр шашин гэдэг талаас нь харахгүйгээр энэ урсгал чиглэлүүд за буддаа энэ аллах эдрий яг философи надад яг юу хэлэх гээд байна миний толгойд юу ойлгуулах гээд байна гэдэг талаас нь энэ номнуудын ингээд уншаад ч юм уу ингээд судлахаар илүү утга учрыг ойлгоод байгаа юм шиг надад санагддээ шүү. Учиргүй ингээд шүтээл ямар нэгэн сүмнэр гертэ байлгаал те тэрнтэй холбоотойгоор тэр номныхоо тэгэл ингээд ахаара тэр номон дотор бидэнд ойлгуулах гээд байгаа хэлэх гээд байгаа юм ин бид нар олж харж чадахгүй болчоод байна уу та гэж би л хувьдаа боддгийн. Одоо бүхэн шашинд худлаа ярьж болохгүй тэр одоо номон дотор шүү дээ худлаа ярьж болохгүй хүнд муу юм хийж болохгүй гээд байгаа мөртлөө одоо энэ байгаа сошиалыг харал та тэдэр шүтлэггүй шүтлэггүй хүмүүс шиг л айшилж штт. Хүн гүтгэж болохгүй ч гэдэг юм уу те. Тэгэхээр тэр шүтээд байгаа бурхныхаа ч гэдэг юм уу юуг нэг философийн энэ надаа юу хэлэх гэдэг нь гэдэгт ойлгоогүй юм болоо та л гэж хувьтай зүгээр харддаг юм да. Яг л одоо ямар нэгэн буруу занд орсон явж байгаа ч юм уу итгэл найдвараа алдсан хүмүүст итгэл найдвар өгч одоо буцаж босох хүч өгдөх гэтэн би бол шашныг бас их зүү гэж яг тэр өнцгөөс нэг зүү гэж боддог байхгүй. Тэр өнцгөөс нь бас гарч олно тий. Тийм казино тоглодогч юм уу юу гэдээ одоо тэгээд ганц ардцсан сэтгэл санаа тогтворгүй ямар нэгэн муу зуршилтай хүмүүс шашин ч юм уу ямар нэгэн бурханд итгэж тийм ээ. Тэгээд нөгөө өөрөө өөрийнхөө сэтгэлийг ингэж сэргээж хүн одоо юунд ч итгэж найдахгүй амьдрахаас хэцүү шттэ. Тэгэхээр тодорхой хэмжээнд ихтгэл үнэмшилтэй болж тэрэндээ өөрөө өөрийгөө үнэмшүүлж тэ тэр л надад туслаад ийн гэдэг байдлаар ч юм уу өөрөө зүг зам руугаа орж байгаа нөгөө нэг энэ шашны их том нөлөө байх л да. Шашны ч гэдэг юм уу бурхны ч гэдэг юм уу тийм болохоор би бол бас шашныг нэг тийм өгүүлсгэж болохоор ч юм гэж боддгүй зүгээр яхаа хүн болгон олон төрлийн бурхан шашин л байдаг байх л да зүгээр. Одоо жишээ нь би нэг ажлынхаа би одоо энэ муслимуудыг ер нь сайн мэддэггүй л байсан. Одоо би нэг шир залуучуудтай ажилладаг байхгүй манад нөө энэ дөрөв гэсэн гэл орол. Одоо тэр мөр чамаа ах. Тэгээд би
Муслим одоо нэг манай ажлын нэг залуу байдаг. Тэр юм их дайжгүй залуу. Тэр надад айгүй таалагддаг байхгүй хүний хойд. Худаа ярихгүй, ажил сайн, юм сэтгэлээсээ нэг тийм сэтгэл надад төрүүлээд тэгээ өөрийнх нь тайлбарлаж байгаагаар би муслим шашинтай хүн, би ингэж болохгүй гэж байнга ярьдаг байхгүй. Яг үл бид нар нөгөө нэг өөрө тгийж ярьдаг. Ямар шашинтай байх нь хамаагүй. Адилхан хүн уучраас би одоо ингээд чамшгил юм байх хэвээр тий. Ингээ буруу муухай юм яах юм. Би өөрийгөө хуурж олно хамгийн гол нь намайг бурхан харж байгаа. Би бурханыг хуурч чадахгүй. Тэгэхээр нөгөө нэг ингээ амьдрал дээрэл би яг ийм байгаамаа л юм үнэн байх хэвээр гэж өөрөө тайлбарладаг байхгүй. Ямар хин нэгэнд муу санаж болохгүй юм уу? Уучлж идэг. Тэгэл тэгэл би боддгийн энэ яг л ийм одоо муслимийн шашинтай хүн ч юм уу үнэхээр яг ийм л байдгийн байна. Хүнээсээ л мэдээж болдог байх л та ямар юм бэ гэдгээсээ тий. Тэгэл тэр залуутай л уулзаж цуг ажилс танилцж цуг ажилснаас хойш би бол бас тэр муслимийн шашин гэдэг юм бас хүнд их мундаг нөлөө үзүүлдэм байндаа л гэж бодсон. Өөрөө их зүв амьдрахт нь хүний чиглүүлж өгч идэг гэдэг юм уу тий. Тэрний ерөөсө гол хэлж байгаа санаа нь бол миний муслим, чиний буддаа эсвэл чиний шашингу хамаа байхгүй төгөө бид нар нөгөө нэг адилхан хүн болохоор хүний нөгөө хорвоо дээр л хүн шиг л байх ёстой л гэсэн л утгатай л юм л ярьж байгаа байхгүй. Хүн шиг байхын тулд зүв сайхан л байх ёстой. Тэгээ би нөгөө хүмүүс өөрийгөө хуурдаг, тэгж хуурж олно. Гэхдээ бурхныг хуурч чадахгүй гэдэг бас тэр хүний агуу сүш шиг үнэмш итгэл үнэмшил байна л да. Өөр хүнд их сайхан гоё харагдаад идэг гэсэн мөртлөөс яг мөн чанар нь тийм биш болвол тэрийг нөгөө бурхан харж байгаа гэсэн нэг тийм юм байгаад шүү дээ. Тэгэхээр нөгөө яг өөрөө мөн чанараараа л тийм яг үнэн байх л ёстой ч гэдэг юм уу, сайн байх ёстой ч гэдэг юм уу, тийм юм байдгийн байна гэж бодоол одоо тэрнт их хүндэтгэлтэй байгаа да би. За. Сая 5 дахь өдрийн өглөө би бас нэмэгдний ганц өглөө 5 дахь өдрийн өглөө боссон чинь аавч хэр ингээд малгайгаа өмссөн. Гадуур уцсан өмссөн гарах чинь гэж. Тойр хайч чан гэсэн чи цай өргчээд ирэх нэ. Цайнах хөдөөж. Тэгэд юунд яа юу гэж өргөх үс одоо корона байхгүй болоос гэж өргөе нэ. Тэг чи хүний нэг юм сүшиг бишрэл яваад байгаа ч тийм. А өмнө аав гэж хоёр болохоор залуудаа болохоор нэг айхтар шашин шүтээд байдгүй байсан. Ялангуяа манай аав шашин шүтээд байдгүй. Ер нь бол нэг жоохон бас нэг юм шинжлэх ухаан талдаа ч юм уу тий. Нэг тэгдэг байсан. Тийм байсан багхгүй. Тэгээд одоо аав гэж хоёр чинь бас нас өндөр гарч шүү дээ. Тэгвэл зүгээр яг тэр өглөө тэгж бодож ирсэн нэг юм хүний тэгвэл байгалийн жамаар хүний одоо ингээд хөвгшөлт явагдаад хөвгшөлт явагдахаар чинь тухайн хүний чадал багаснаа да тий. Тэгэхээр ер нь бол нэг юм одоо тийм далд ухамсар гэхүү, далд чадал гэхүү одоо тийм хүн итгэж эхэлдэг юм байна. Өөрийнх нь нөгөө чадал нь одоо ингээд муудаад ирэхэж гэж ярих уу эсвэл одоо тий. Тэгэхээр ингээд цаанаасаа нэг юм одоо дотоод хүч юм уу? Одоо гадаад хүч гэх юм уу? Ойлгож байна уу? Тий. Далдын нэг юм ингээд итгэж ирэх, итгэл нь илүү их болоод байгаа юм байна. Тий. Тий. Ягаад тэгэхээр өөрөөс гарч байгаа хүч нь багасаад илүүтэйгээр тийм хүч нь угаасаа багасчихж байгаа байхгүй тий. Одоо ээжээ хоёр чинь тэтгэлт гарцсан. Тэгэл ерөнхийдөө одоо бид чи үтгэн за нэг 16 цаг ажиллахад бол ямар ч проблем байхгүй шүү дээ. Тэгэхэд ээжээ хоёр чинь бол ер нь нэг за нэг хамгийн дээд нь 6 7 цаг ер нь сэрүүн байхад л ер нь унтдаг насан дээр ирчлээ шүү дээ хөрхийн. Тэгэхээр бол би яг тухайд яг тэгж л бодчихсэн. Тэг их шашинлаг болчихжээ. Тэг чаавас. Одоо манай эмээ бол бүр одоо зүгээр ингээд үйлдэл бодлого нь лам бурхан тий байнгын залбираастай явдаг. Тэгэхээр ингээд бүр нэг юм өөрийн хүч нь ингээд багасгах тусам гаднаас одоо юу яах нэг тийм хүчинд итгэдэг юм болов гэж би бас бодсон л доо. Эсвэл одоо зүгээр муухагаар хэлвэл одоо үдээс итгэдэг ч юм муухай л та муухай. Гэтэ юу гэх юм бас яг өөрөө гой бас нэг бодсноо яг гой тайлбарлаж бас чадахгүй байна л та. Тэгээ нэг зарим усууд ч дэгдэн штэ ингээд гадуус хитрхи шашинд одоо ингээд автагдсан. Одоо ингээд төвд гэл ингээд төвд одоо ингээд төвд
төвд хүмүүс чинь ядуу нөгөө шашиндаа баригдаад хүн нас оронгууд нь уулан дээр аваачиж хайдаг нөгөө зааш нь одоо хүртэл байж идэг. Плюс итгэхгүй одоо ижилмээр юм тийм. Яг хо дэлхийн одоо энэ өнцөг болон бүрт байгаа байна байна бай. Чи дуу жоохон тасалдаад тийш өхөө. Нөгөө дэлхийн нөгөө өнцөг болон бүрт байгаа юм шашин дэлгэрсэн юунуудыг ингээд ард түмнийг ингээ харахаар одоо түүх их шүү дээ. Түүхийг ингээ харахаар илүү их тийм нөгөө өөртөө нэг талаасаа төвшөөгийн нөгөө төрүүний хилдэг өөртөө итгэлийн илүү их одоо сайжруулдаг мөртлөө а эсвэл тэр шашин шашинда байгаад байна уу мэдэхгүй энэ. Одоо ингээ төвдүүдийг харахаар чинь ингээд өөрөө өөртөө итгэх итгэлээсээ илүүтэйгээр өөрийнхөө амьдралыг өөрөө биш бурхан даатгачаад нэг тийм сул дорой болцсон байгаа байдал нь илүү их ажиглагдаад байгаа хөөхгүй. Тэгэхээр хин ингээд бас нэг сайнч талтай, мууч талтай байгаад байгаа хөөхгүй. Нэг талаараа шашин ганцаарцсан ч юм уу яахад тэр хүнийг босгож ирэх хүч болоод байна. Тэ төвшөөгийн хэлж байгаагаар. А нөгөө талаараа бас амьдралаа өөрөө ингээд аваа явчих болох үс байтал бурхан бүгдийг даатгаад одоо ингээд төвдүүчийг ядуу байлгаад байдаг. Бас нэг юм хоёр талтай ерөөсөө зоосны хоёр тал шиг л байгаад байл л та. Тий. Тэгэхээр энэ шашин гэдэг зүйлийг өөрөө би яаж ашиглах уу? Төвдүүчийг ашиглах уу? Бүх амьдралаа өөрөө өөртөө итгэлээ бүгдийг хаяад төвдүүчийг бурханд найдаад ингээд байх уу? Аль эсвэл энийг харин би давуу тал болгоод өшөө илүү өөрөөсөө би тийм ээ надтай бурхан байгаа юм чинь дээгээд ажиллаа өшөө сайн гэж өөртөө өшөө илүү хитгэлтэй болж өшөө цаашаагаа ингэж хүчтэй явах уу гэдгийг бодхол хэрэгтэй биш байна. Би түрүү очроогийн хэлсэн дээр нэг юм хэлчихв. За. Би ингэж бодож байдаг байхгүй одоо аав ээж нар маань ингээд нас нь явахээр бурхан шашинд итгэж ийн гэж тэгж штэ. Яг нэг өөрийнхөө алдсан хүч чадлыг одоо юу гэдгийг нөхөх гэдэг юм уу? Хүч чадлаа алдсан учраас тэгж ийн гэж чи тэгж тайлбарласан зүг очроо. Тэг, ерөнхийдөө бол нэг тиймэрхүү санаа байна. Яг ингээд юуг нь олсон юм байна. Тийм, би ойлгоод байна л да. Би бол наадхаа чи ингэж хараад байдаг байхгүй юу? Аа, хүч чадлаа алдаж нөгөө суларсандаа тэгээд байгаа биш. Миний харж байгаагаар бол энэ хүмүүс нөгөө нэг ингээд амьдралынхаа турш нөгөө маш олон зүйлийг үзэд туулж, тийм ээ. Тэр тухайн ингээд ертөнцийг үзэх үзэл нь өөрчлөгдөл яваад байгаа шүү дээ. Юмыг таньж мэдээд. А тэгээд эцэст нь шашин гэдэг ямиг л хүлэн зөвшөөрдөг юм шиг санагдаад байдаг байхгүй надаа. Далуу багтаа нөгөө нэг туршлаг багын хэрээр зөвхөн өөртөө итгэх итгэл өндөртэй байдаг ч юм уу те. Өөр зүйл хажуугаар нь оруулах завгүй явж идэг ч юм уу тийм байжгаад нас ахаад ирэхээр нөгөө хүч чадлаа нөхөх гэж биш хүлэн зөвшөөрч ихтэй юм шиг надад санагдаад байдаг юм. Тимэт энэ юу нэрн амьдралд бас байх ёстой юм байна тийм ээ байхад бол нийтлэг юу цаг хугацаа олохгүй ч гэх юм уу янз бүрийн малдахгүй ч гэх юм уу тийм бодолтой бас байдгаар магадгүй гэж би боддог байхгүй юм үдд туусныхаа хэрээр л амьдралын бас нэг хэсэгт нь энэ шашин шүтлэг гэдэг юм байж иж болох юм байна гэдгийг л хүлэн зөвшөөрж байгаа хэлбэр бас байж магадгүй гэж боддог да. За. За дараагийнхаа сэдв рүү орох уу? Уг нь бол бид нар төвшөөгөөс шал өөр сэдв ихлээл хазааж яваа тэгээд шал өөр сэдв дээр нилээ ярьчлаа тийм. Шашин ч том л та шашин бол том сэдв. За очроо эхэлэх үү эсвэл би явах уу? За би нэг явчих уу? За тэгье. За сонсъё. Өчтөр орой нөгөө подкастынхаа комментүүдийг уншаас үзсэн чинь 3 PM нь хар ажил хийгээч гинэ. Хар ажил. Тэгээ ажил хийгээч хар ажил хийгээч гинэ. Тэг би одоо бодлоо. Тэг одоо тэгээ би тойроос асуумаар санагдаад байгаа юм. Одоо ажил гэж ямар юм ийг ажил гэдэг байна. Тэг ямар юм ийг ажил биш гэдэг байна. Тэ? Би энэ ажлын талаар нэг юм ярмаар санагдаад байгаа. Одоо манай монголчууд бүгд ажил хийж байгаа нөхсөл ажил хийхгүй байна уу? Эсвэл одоо манай монголчууд дийлэнх нь одоо барилга дээр ажиллаж байгаа. Бүгд дээр ажиллаад нөгөө офист ажиллаж байгаа хүмүүс ажиллахгүй байна. Тэ? Харин тийм байх. Одоо тэр хүний ухаанаар бодвол тэр 3 PM нь ажил хийгээч гэсэн шүү дээ. Хар ажил хий гэсэн шүү дээ. Тэ одоо би бүр айгаад одоо барилга барилга дээр ажилладаг юм би лөө. Эсвэл бодлоо л чинь. Тэ? Тэгэхээр одоо энэ ажил гэж одоо яг ямар юм
одоо жишээлбэл ээж тийм ээ. Одоо юу офс суулж байгаа нэг ажил чинь гэх вэ? Ямар юм ажиллаа. Ажил хийнэ гэж ажил гэж нэрлэдэг. За. Хинээс эхэлэх үү? Төвшөөгөөс эхэлэх үү? Надаас явах уу? За чи эхлэх ш. За би бас мерсэр тим комментуудыг хардаг л да. Тэгээд яг уу тэр хүний ёстой л нөгөө үзэж харс хүн чинь ер нь тэгээд үзэж харсан сурч мэдсэн зүйлээрээ л хүнтэй харьцдаг учраас тэгээд дээрэс нь хүн чинь өөрийнхөө сурч харж мэдж харсан зүйлээрээ л өөрийнхөө үзэл оо хүрээнд өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлдэг учраас тэр хүний одоо үзэж харснаар болов за яг гараараа те хар ажил одоо бид нар ч нэг ажлыг хар гэж ангилчаад байгаа шүү дээ. Одоо ингээд яг ингээд хөссөөрө гаргаж хийж байгаа оюуны одоо хөдөлмөр эрхэлж байгаа улсуудыг бид нар хар ажил хийж гэнэ гэж бас хэлэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр оюунаас өөр бусад бие махбодороо ажил хийж байгаа улсуудыг хар гэж хэлээд байгаа шүү байгаа те. Одоо ингээд ангилж байгааг ангиллын ингээд харахаа. Тэр хүний хувьд бол одоо яг бие махбодороо хөссөө урсгаж хөдөлмөрлж байгаа энийг бол ажил гэж тооцтгол хүм юм байна л да. Тэ? Тэгээ тэр хүн зүгээр хандаж хэлэхэд энэ ажил чинь ингээд бас оюуны хөдөлмөр гэж бас тустаа маш их юм байдаг шүү. Тэ? Тэр хүн магадгүй хүүхдтэй байж магадгүй хүүхдгүүч байж магадгүй. Тэгэхээр тэр хүний хүүхдтэй байх юм бол хүүхдэд нь боловсрал олгож байгаа багш бол тэр хүний хувьд бол одоо ажил хийгээгүй бач хувирах гээд байгаа байхгүй юу тий. Тэгэхээр энийг энэ талаас нь бас тэр хүнийг бол хараас тэгж битсэн хүнийг бол энэ талаас нь бас хараасай гэж хүсэж байна. Тэгээ яг үүндээ бол би зүгээр нэг л үгэнд амар дуртай. Ажил хүнийг голхоос биш хүн бол ажлыг голдгоо маа. Тэгэхээр бол харч бай, цагаанч бай, оюуныч бай, би мах бодинч бай, ажтал бол ажил. А тэнчэнэс би хөлс авч ивэл тэр чин тэгэл ажлынхаа үр шимийг хөртж байна л гэсэн үг. Тэгэхээр би ч өнөөдөр бас ингээд бид гурвын подкаст маань өөрөө бас нэг ингээд ямар нэгэн хүнд одоо хүрээд юм уу энчээс бас ямар нэгэн хүн ойлгоод мдэггүй байсан юм а мдээд ингэж байгаа бол бид нар бас оюуны л ажил хийгээд байгаа юм болоо гэж хувьдаа үзээд байгаа байхгүй. Тийм. Гижил хэлмээр үү. Окей. Тавчгүй тодорхой. Тэгэ би юу гэж хэлэх вэ? Одоо ингэж хэлээд одоо за миний өгшин санаа зовх юмгүй хийх ёстой юм аа хийгээд хүртэх ёстой юм уу хүртээд явлаа. Ивэ хасвэн үү цагаач вэн үү мэдээж тэгэл хүн олдсон юуг ажил гэж бодож ин тэрнээсээ л болох байх. Зарим хүмүүс бол өөрт нь мөнгө цаас авширдаг юмыг ажил гэж боддог байх. Зарим нь сэтгэлийн таашаал авширдаг юмыг ажил гэж боддог байх тий. Тэгэхээр би бол тэгжл хар ажлыг бол ер нь төвшөөгийн хэлснээр ойлгодог байх л та хүмүүс биеийн хүчний тэг хүнд хэцүү ажлыг хар ажил гэж ярьдаг ба хүмүүс бол ер нь ихэвчлэн тийм ажилд ер нь их дуртай хүмүүс бас байхгүй л байлгүй үс махаа урсгаал тэг нөгөө нэг сууж болж ивэл зогсоод яадгийн суу гэж хэлдэг штэ тэр шиг боломж болцоо нь болдог болов тэгэл олдсон чадах юм а хийгээл ах уу амьдралаа аваад явах байлгүй дээ тэг бүгд адилхан аавын хүүхдүүд артны гэрүүл биш юм аа гэхдээ ягтаа өөрийгөө дижих гэл тэгэл болсон олдсон юм аа ийгэл явж байгаа биз. Яг одоо тэр хүн хар ажил гэж юу ясныг нь одоо бас сайн мэдэхгүй. Тэрийг тайлбарлаад өгчүүл бас тий. Юу яагаад олон л таа өгшө хар ажил хийж байгаач гэдэг юм уу? Хийх юм байна уушлаар өгшө хийяч гэдэг юм уу тэгээд. Тэр мэр мэдхгүй тэр мэрийг бол би нэг сонирхчихгүй байна тэгээд яг тэгээд ярьж ил байна биз. Тийм л байна. Тэгэл ажил бол ер нь яг ихэвчлэн ихэнх хүмүүс нэг өөрсөнд нь мөнгө цаас орлого оруулж идэг амьдралынх нь баталгааг нь хангах боломжийг олгож идэг зүйлийг ажил гэж тооцох байх л та тийм. Тэгээ сайхан нөгөө миний одоо байнга ярддаг инфлюенс хийж байгаа хүмүүс одоо тэр стори хийгээл орлого ашиг олж байгаа хүмүүс ч гэсэн тэрийгээ ажил гэж бодоол мэдээж өөрөө тийм нэг олон хүний итгэлийг хүлээгээ хүрээлэл үүсгэсэн тэрэн дотроос сурчлагаа игээл мөнгө олоо л явж штэ. Энд чинь нэг өнцгөр ажил л байгаа хгүй тийм ч өөрийнхөө амжиргаа залгуулж ин тийм үстэй. Тэгэхээр одоо
Яг ахад нөгөө үдчихвэл доор одоо энэ нөгөө юуны подкастны доор биччихгүй юу гэж байна. Ажил хар ажил гэж яг одоо юуг нь хэлээд байгаа. Тэгээ яг нөгөө салбар манайхан ч одоо ажил хийхээр заавал барилгын ажлыг л ажил гэж ойлгоод идэм шүү. Бодуу мод бол зам бам тавиал, хог мог цэвэрлээд яваад ивэл тэр хүн л одоо энэ нөгөө юу гэдгийг нөгөө түүхийн ч юм уу яг л ажил хийж байгаа хүн харагдаал, орц цэвэрлж байгаа хүн бол ажил хийж байгаа хөдөлмөрч хүн харагдаал тийм ээ. Усад өөр хүмүүс зүгээр нэг офис цуугаад нэг гоё хувц муцтай хүмүүс чинь зүгээр тийм жаргаад байгаа юм шиг л бас л бодоол байж идэг хүмүүс байхыг үгүйсэхгүй л дээ. Тэгэл хүн болгол тэгэл чадах чадхаа хийгээл оюун ухааны хөдөлмөр гэдэг юм чинь бол бас бие хөдлөмрөөс илүүтэй их ядраадаг энэ төргээл бас ярьдаг юм байлаа шүү дээ. Одоо юм мэддэг хүмүүс нь одоо тэгэхээр би бол өөрийнхөө одоо өдийг хүртэл амьдралтаач гэдэг юм уу? Аль аль салбарт нь л бас л үзсэн ганц нэг жоохон жоохон ажиллаад үзсэн одоо оюун араач байна уу, бие махбодороч байна уу, тий одоо ч гэсэн тэгэл амьдрахаа л явж байна шүү дээ. Өгшөө тэгээд яг яах гээд байгаа нь тэрийг тодорхой биччихгүй юу л гэж хэлээ да одоо. Одоо өөр юу хэрэгтэй тэгэл уурлаа тэгээд байгаа мүү, зөвглөө тэгээд байгаа мүү тий? Уурлаа тэгээд гэх юм байна цаагаас. Тий тэгээд одоо дархлаа махлаагаа дэмжээд инээдтэй юм уу маш сайн үзэхгүй бол одоо уурлахаар дархлаа унна гэжтэй. Тийм шүү дээ. Тий. Тэгжэл хийлээ да тэгээд өөрөө биш чинь үз тэгэхээр л хараа юу гэх нь. Би яг наадхаас чинь уншчаад бодохгүй юу? За. Яг ямар юм их ажил хийдэг байгаа юм бол юу яагаад би ажил хийдэг юм бол бид нар яагаад ажил хийдэг юм бол юуны төлөө бид нар ажил хийгээд байна? Мөнгөний төлөө хийгээд байгаа ч тийм ээ. Тэр мөнгөөр яах вүлээ? Өдрийнхөө хэрэгцээ, сарынхаа хэрэгцээ, жилийнхээ хэрэгцээ хадгалж байгаа шүү дээ. Тэ? Идэв шүү дээ, тэ? Хар ажил хийсэн, оюуны ажил хийсэн бид нар ажил хийснийхээ хөлсөнд мөнгө авдаг. Тэр мөнгөөгөө бид нар хэрэгцээг хангадаг тийм. Тэгэхээр ажил бол ерөөсөл мөнгө болох гад ихтэй. А дуртай зүйлээрээ тэг сэтгэлийн таашаалаараа мөнгө олж гин үү? Сэтгэлийн бус таашаалаараа мөнгө олж гин үү гэх тэ? А тэр хар ажил хийдэг нөхөр бол нэг сэтгэлийн таашаалтай байдгуулах гэж би ер нь бодож гин. Би барилга дээр ингээл өдөр шөнөгүй нүдэл. За мэдхгүй барилга дээр би нэг 5 6 жил хар ажил хийж байгаа хүнийг бол би баарай. Мэдхгүй л ер нь бол бүгд л нэг тоосгоч юм байж байгаа л дээшээ. Дэвшгэл бодно шүү дээ. Тийм үстэй. Тэгэхгүй чи 5 жил 12 давхарлаа тоосгоч зөвнж гэж. Мэдхгүй би одоо бийг бол дуусгах л хэрэгтэй тий. Тэгэхээр ер нь бол тэгэл чи мөнгө л олчлаа бол энэ бол ажил. Тийм. Тэгээ хамгийн гол нь сайн ажил, муу ажил, дуртай ажил, дургүй ажил гэж тийм ялгаа байгуулахаас биш. Нэг тийм хар ажил хийгээч. За хар ажил хийгээд баяц сүнэг бол мэдхгүй. Оюуны ажил хийгээд харин баяц сүнэг бол зөндөө мэдэн шүү. Аа. Гэхдээ бас нөгөө тэр чи яаж бол өгүүсгэж болохгүй л да. Ямар нэгэн сургууль сураагүй ч юм уу тийм байж байгаа л одоо энэ нөгөө нэг богоон буудаг газар насаараа бараа ачаа зөөгөл амьдарч байгаа хүмүүс зөндөө л өштэй. Тэр Би надад бол бахархалтай санагддаг шүү дээ. Тэр чинь хүний чаддаг юм бол واخгүй да. Тийм биз дээ. Хамгийн сайн ачаа өөр, хамгийн сайн ачаа машинд ачдаг хүн тэгэл болоо шүү дээ. Өөр яах юм? Заавал тэгэл төвгийн офис сууж ин гэдэг юм уу, төвгийн тооцоо зөөж ин гэм гутн тэр хүн заавал тэнд очиж мөчөрхөд байх хэрэггүй. Хамгийн сайн хийдэг юм аа хийгээл тэр хүмүүс яг үүндээ тэгж ачаа зөөдөг хүмүүс одоо офис суудаг хүнээс илүү орлого олж байгаа хүмүүс байж л байгаа шүү дээ. Тэ. Хүн харахад л нөгөө нэг ажлынхаа онцлогоо шалтгаалаад халтур болсон хувцастай ч юм уу нүүр аман цемент болсон ч юм уу яваад байгаа ч гэсэн тэр хүн чинь манайсаа илүү амьдэрж байгаа хүмүүс зөндөл байгаа шүү дээ чаддаг юм аа биеийнхаа хүчээр тийм үү сте юм болгонд бас нөгөө биеийн хүч авахгүй тэр чинь нэг арга техник гэж нэг юм байна. Тэгэл нэг богоон цемент буулгахад ямар баах вэ? Цемент дүүрж үдсэн хүмүүс бол мэджил байгаа шүү дээ. Цемент дүүрж явахад ямар баах вэ? Ямар байдгүй. Тэр одоо богоон буулгадаг газар хитэн насны ямар хүмүүс байдгүй тэд нар чинь одоо миний мэдх юм бол баргаад маргаад дараа болцсон тэгэл баргаад дараа хитэн гарууд ингээд нийлээл богон руу ороод буулгаал явдаг өчнөө гой буулгадаг хүмүүс ба буулгаж чаддггүй хүмүүс нь чинь хүний сурсан л юм байхгүй дээ тийм үстэ тэгэхээр тэрийгэ хийгээл жаргалтай гэр бүлээ тийжээгэл хийснээр өдөртөө цалинга авах сонирхолтой хүмүүс өдөрт нь эсвэл нэг ажлаас цалинга авал яг үүндээ мань мэтэс сайхан амьдарч байгаа хүмүүс зөндөл байгаа шүү дээ тэгэхээр тэгээ заавал нэх нэг одоо тэгэл борлол чи хараа ки чи цагааны киг гэдэг юм юу вэ одоо тэгээд сайхан бүгдээрэл өөр өөртөндөө ханамжтай байгаа ханамжгүй байсан ч гэсэн амьдрал ахгүй мөн болгож байгаа ажлаа игээл дуусгах байлгүй дээ.
Тэгэл чаддаг чаддаг юм аа л хийсэн нь ер нь хамгийн зөв сонголт юм байх тийм шүү. Тийм. Тэгэл хүссэн үсээгүй л тэгж л хийж таарна шүү дээ. Одоо тэгээд хүн тэгээд амархан мөнгө олох боломж байхад ч аа би ингэж болохгүй аливаа би л одоо хар ажиллал хийж би мөнгө олъё гэж очиод л хөл гараа хуух цохол юм дарагдаж унаад яваад ажиллаад ингэж байхгүй шүү дээ. Тэгэл аль нь ингээл таатаас уугаал мөнгө олох боломж байж байгаа бол хүн аль болох бие амар боломжоор амьдрал дээрээ харах байлгүй дээ. Тийм боломж руу хүн явахыг бичих байлгүй дээ, тийм ээ. Тэгээ одоо ажил төрлийн хувьд бас нэг айхтар бие биенийгаа нэг чи харыг хийлээ, би борыг хийлээ, чи цагааныг хийш гэдэг юм уу тэгж мэгээд байх ч одоо нэг онц шаардлага байхгүй. Эсвэл зүгээр яг хөө тийм юм нөгөө нэг хийгээд үдцэн хар ажил гэж юм байдаг. Тэгэл одоо нөгөө цагаан гартнууд амьдрал үзээгүүч гэдэг юм уу тийм утгаар нь бас битсэн ч гэж магадгүй л дээ. Нөгөө ярихаас өөр ич түү гэдэг утгаараа ч юм уу те. Худлаа бүлт ярьж яхаар гарч амьдрал дээр очиж ажил хийж сурмур гэж л бас л битсэн байх магадлалтай юм шиг сая санагдаа явчлаа. За тэгэл тийм ах нар залуучууд малуучууд зөндөл байгаа байлгүй те. Тэгэл юу байгаа л нөгөө өөрийнхөө үдд туусныг хамгийн бих хийцүү гэж боддог ч юм уу. Тэгэд бид нар амуу бол нөгөө бие биенийхээ юу үзэж тууж яаж амьдралаар амьдсныг мэдэхгүй байж нэх айхтар тэгэл өөрийнхөө үдд туусны хэцүү бэрх гэж одоо л хүн тулгаал хүнээ шаардаад байх нэг шаардлага байхгүй ч өгшөөл гэж хэлээ да. Тийм ээ. Тэгэд энэ тэр хүний ярьсан юм дээр зүгээр базад хэлэхэд зүгээр бод би боддгийн. Одоогоо манай Монголын залуучууд нэг дээдл нь 5 жил доотл нь нэг 2-оос 3 жил нэг хүний нутагт нэг амьдраад те юу эсийг олдсон юу эсийг нэг хийчээд ирээсэ тэгэх юм болвол ядаж үзэл бодолч зэгцэрэн дээрэс нь эх орны үнц нэг ч мэддэг болчоод тэгээд ирэх юм болоо да л гэж боддгий. Маань бол жоох арай өөр бодод өгдөг шүү дээ. Одоо энэ дээрэл хүн болгоно одоо ч тэгээд нөхцөл байдал нь ч арай жоох хатгаан болж байгаа шүү маань. Энэ дээрэл одоо дөнгөж ерөнгуудаа англи хэл мэлтэй шууд офис модд ажилладаг мундаг залуучууд байна шүү дээ. Би ерөн залуучуудыг нэг өөр биднээс ингээ Монголоос өөр амьдрал байгаа өөр юм ингэж амьдарч болдог гэдгийг хараасаа л гэж боддог болохоос шүү. Би нүг юм хамгийн чухал аахгүй. 700 төгрөг үзэл аяг тав угаагаал тгээс гэж юус өсдөг байхгүй боломж нь байвал тийм битий хийгээсэй л гэж боддیں۔ Муухай тэр хүн болгоо. Титгүү хадах шаардлага байхгүй гэж бодоод байгаа шүү. Аха. Үгүй яах вэ? Заавал тэр ихийг албагүй л те. Хэрвээ тэнд үнэхээр хилтэй устаа, үнэхээр одоо мундаг байгаад те. А одоо оюунаа үнэлүүлж чадах юм болоо тэр хийж болно. Гол нь нөгөө гэрээсээ бид тэр холдчихвэж гэрийнхэн үн цэнийг мэдэн шүү дээ. Тийм, ер нь тэр босгоод давж үзээ нөгөө гэрээсээ холдож үзээгүй хүний бодол босгоод давдгүй гэдэг чинь яг үнэн байгаад байгаа байхгүй юу? Магадгүй, магадгүй. Тийм, бид нар ингээд гэр дотроо тулхаа тойроод бодоо тулхаа тойроод хэрэлдээд идэх юм бэ. Нэг гэрээсээ гараад гэрээ гадна талаас нь эх орноо гадна талаас нь тийм миний үеийн залуучууд гадаадд гадны миний үеийн залуучууд юу хийж байгааг гэдгийг харчих юм бол тэр үзэл бодол зэгцэрнэ гэдэг чил ерөөс тэр байхгүй. Тэрнээс биш гадаа бүгд явж аяг тавг угааж жорлон угаагаад ирээ гэж хэлж байгаа юм бол биш. Зүгээр үзэл бодол зэгцэрнэ. Юм үзэж нүд тайлаа гэдэг чил ерөөс тэр. Тэрийг л хэлээд. Гэхдээ яг гадаадд тий гадаадд очиод аяг тавг угааж шал угаахгүй энэ үечлэлийг ингэж өнгөрөхгүй ингэж байхгүй л дээ. Бүгд энэгээр явна л та. Америкт очингуудлаа буугаал шууд офст ороод Apple-д ороод ажиллана гэж хэзээч явах. Дор хаяж бас дахиад хар ажил хийн, аяг тав байна, олдсноо яа, тийм биз дээ. Бас тэр орчинтойгоо танилцахын тулд заавал тэгж энэ хар ажиллаар угаасаа хэн болгон л оо давж гарч өнгөрдөг үү дээ, тийм. Энэ бүр бичигдэг хууль байдаг юм шүүга, тийм. Тэгээд энэ зөвхөн манай монголчууд ингэж байна уу гэж үгүй байл шүү. Ер нь бүхэл орноос ирсэн хүмүүс яг л энэ замыг л туулд юм байна шүү гэсэн. Тийм, шал өөр нийгэмд очиж байгаа шүү дээ. Шал өөр орчинд очиж байгаа шүү дээ. Тийм үстэй. Тэр орчныг мэдрэхийн тулд тэгэхээр бид нар тэр тухайн улсад нийгэм шиг өстой. Тэгэл нэг багаас нь л бүгдээрээ эхэлдэг шүү дээ, тийм ээ. Такси барихын такси барай, диджей хийх нь диджей, хоккей хийх нь хоккей бай гэж хөргөлтөнд явах нь хөргөлтөндөө яваал тэгэл. Тийм. Харин тийм хийгээ тэнцэнэс би юу сурж ийн, юу мэдж ийн гэдгэл хамгийн чухал юм биш. За за ингээд энэ сэдвээ хаагаад миний сэдв рүү орох уу юу гэж бодож чинь те? За. Ааха. Тэгээ тэгээ. Өнөөдөр энэ жоохон их урт хугацаа яриад байна уу?
арай л жоох урт яриад байдаа. За түү миний сэтгэв дээр их богинохоо яриа л та тий. Би болохоор тойотоос нэг хүн чанарын талаар ярилцмаар санагдсан аахгүй. Одоо яг энэ байгаа цаг мөчөд дэлхийн нийтээрээ тэр тусмаа манай Монголд энэ хүн чанар одоо хүн болж төрснийх бидний энэ хүнийхээ энэ мөн чанарыг харуулах цаг ирсэн болоо да гэж би хувьдаа хараад байгаа аахгүй тий. Бидний энэ хүний нийгмийг бүрдүүлсэн юм чи одоо хүмүүс бид чинь энэ амтны одоо энэ аратан гэдэг юмнаас бид нар чинь бас нэг хүнэн сүрэг чинь нэг иймэрэ ялгаатай юм аа. Хүн гэдэг чинь цаанаа юм мөн чанартай юм аа гэдэг юм аа. Үзүүлэх цаг ирсэн болоо да. Тэгэ энийг үзүүлэхийн тулд бид нар яг яах ёстой болоо? Хүний мөн чанар гэж яг юуг нь хилээд байгаа юм болоо? Бидрийг тэр аратнаас ялгаж одоо тий хүн байлгаад байгаа юм нь юу юм болоо? Энийг та хоёр маань нэг өөрсдийнхоо тодорхойлооч ээ гэвэл юу гэж тодорхойлох байсан болоо? Гэж асуумаар байна. Тэгээд товчондоо гээлчих юм бол тэгээд хүн чанар тэнцдэг нь хайр л юм да. Хүн юмыг хайрлж чаддаг гэжэл хүн чанартай байх юм болоо гэж бодод штэ. Хайрлдгүй хайр байхгүй бол тэгэл хүн чанар байхгүй л болох гэдэг тийм ээ. Энэс гарч байгаа нэг чанар байгаад сайн чанар байгаад штэ. Одоо яг одоо энэ одоогийн нөхцөл байдалд бол зөв надаас гарч байгаа ганц хүн чанар гэх юм бол хэрвээ би чаддаг бол одоо энэ хөгшин буурал хүмүүст оч тэр мах хүнсийн төхүүлээд өгчих юмсан одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй гэрээсээ гарч чадахгүй хүмүүс тэр хүнсийн төхүүлээд өгчих юмсан гэж бодоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бас нэг ёсны хүн чанар байлгүй дээ тийм ээ. Тэгэхээр ер нь хүүхдүүдэд өртөл хүн чанартай өсгөхийг үлдээл багаас нь хүүхдээ юмыг хайрлуулж дээ эцэгхээ хайрлуулж найз нөхөд даа амтныг хайрлуулж тэр хүүхд чи өөрөө хүн чанартай болж яах юм болов? Эсх юм болов гэж бодож байна л да. Тэгээд төчөөгөө тодорхойлвол. За. За би төчөөгөө тодорхой бас нэг хэлий да. Яг сайхан ярьж бичдэг шиг л амьдрал дээрээ байцгаавал тэгэл бүх юм сайхан болох байх л гэж бодож байна тоо. Аа. Ашиглах хэлий да. Яг нэрээ ярьж бичдэг шиг л сайхан яг бодит байдал дээр бүгдээрээ яг тэр шиг л байцгаах юм бол тэгэл дийлхэ болол ингээд хайртай тийм юм одоо тэгэл энэ орчин цагт нь тааруулаад тэлүүлч гэдэг юм уу юу гэдгийг одоогийн байгаа нөхцөл байдал дээр тэнцэл харагдаж байна л да. Бид нэр Facebook хичнээн сайхан соёлтой байна, Instagram хичнээн гоё сайхан байна, хичнээн залуучууд хүмүүс туслаад одоо тэгэл зураг өргөн байж дүндөө л нотлохоо баримттай байж л байна шүү дээ тийм. Юм зөв сайхан туслая л гэдэг эсвэл нэг хүнийг одоо гадаа хөөрхи дараад байж хат нь би хүргээд өгчлөө байл зураг хүргээ аваад тавьсан байдаг тэнд ч тийм нохоо явж ийн би нэг хоол өгчлөө гээл нэг уул бодомчны хүнд нэг мөнгө төгрөг өгч байгаа бичлэг мэдлэгээр хийгээл тавьсан байдаг тэгэл яг тэрэн шигэл байцгаа гараа л гэж хэл хийлээ да одоо тийм болвол тэгэл нэг хүн чанарын тухай би юунаас асуудах хэрэггүй л хэлэх үүтэй ярьж бичдэг шигэл яг амьдрал дээр мөн чанар дээр ярьж бичдэг шигэл үнэн байх юм бол тэгэл хүнд дийлхэ болох ахоо гэшин тэгэл монголчууд гэж айхтар хүмүүс байдаг юм байна л гэж дэлхийн нийт нь гайхаад нөгөө 13 дугаар зуун мөнийг ярих юм байлгүй дээ одвол гэж л болж байна тоо төрчөндөө бол юм юм шүү. За тэгэл энэ талаар сонсож байгаа хүмүүс маань өөрсдөөс үзэл бодлоо илэрхийлээрэ тэ хүн байхын утга учир тэ хүмүүн заяа гэдэг ааш тэ бидний одоо бурхны сургаал дээр хүмүүн заяа болж төрсний утга учираа нэг энэ дээр нэг харуулаарай. Тэгээ дээрээс нь бас нэг нийгэмсэн одоо иргэд боловсралтай иргэд ямар байдгийг бас нэг бие биендээ үзүүлээрэ гой бие биендээ гой санаа тавьдаг байгаарай гэж хэлмээр байна да. Тэг өөрсдийнх үзэл бодлыг энэ сэдвүүд дээр бас сайхан харамгүй хайрлаарай. За ингэ дуусгах уу тий? За дуусгая да. За. За ингэ дараагийн ирчүүд ийхүү ярьсан байдгийн подкастаараа уулзъя. Өнөөдрийн сөксөн 3 сэдвээр та бүхэн бас сайхан нэг нөгөө хуваалцаарай. За баяртай.